Ивачин энд энэ ертөнцийнхээр байдаг. Улсын дөрвжгийн эрдэмийн театр шилдэг шийдэл шин мэдрэмжийг өдмөт хөнгөн бүжих авьяаслаг бүжигчдийн дотоод ертөнцийн хязгааргүй илэрхийллийг Португал улсын балет мистер Хьюго Верагийн дэглэлтээр Монгол залуу бүжигчдийн уран чөлөөт хөдөлгөөнөөр Диважинг бүтээж байна. Улсын дөрвжгийн эрдэмийн театрын асуудын байрыг тохиолдуулан 2014 оны 2 дугаар сарын 14-нд 19 цагт 15-16-нд 17 цагаас тасалбарыг Улсын дөрвжгийн эрдэмийн театрын билетийн касс онлайн тасалбарыг Монда цэгмэн, Easy Ticket цэгмэнээс аваарай.